Энэхүү сүүлийн 4 сарын туршид олон нийтийн анхаарлыг татаж байгаа Евразийн худалдааны төр гэрээг үзэглэх асуудалд гадаад харилцааны сайд байр суурь илэрхийллээ. Түүний хэлж байгаагаар Оросын албаны улсын зүгээс худалдааны хилцээр хийхтэй холбоотой ямар нэгэн тулгалт огт хийгдээгүй. Харин Монгол улс хилцээр хийх талаар саналаа илэрхийлсэний үр дүнд санамж жүжиг байгуулагдан хоёр улсын тал хилцээрийн төслийг боловсруулан ажиллаж байгаа. Гэрээг хизээч иргэнд цуцлах, зогсоох боломжтой билээ. Тэгэхээр Оросын албаны улс энийг шахаад бид нартэй одоо ингээд энүүнд илсүүлэх гээд эсвэл чөлөөт худалдааны хилцээр байгуулах гээд байгаа явдал ерөөсөө биш. Бид нар өөрсдөө одоо ямар гарц гаргалгаа байна гэж хайсны үндсэн дээр Оросууд бид нарт Оросын албаны улс Ирантай хийсэн загвараа санал болгосон. Энэ нь төр хилцээр 3 жилийн хугацаатай байгуулдаг төр хилцээр чөлөөт худалдааны. За энэ хугацаанд бид нар магадгүй манай аж ахуйн нэгжүүд бас илүү сэтэл төрөөд урам аваад боломж олцоогоо хараад Оросын албаны улс руу бараа бүтээгдэхүүн экспортлох энэ сонирхол нь нэмэгдээд ингээ бараа бүтээгдэхүүн нэмэгдүүл маш сайн. За 3 жилийн хугацаанд бид нар энэ төр хилцээр штэ энийг хэрэгжүүлээд амжилттай болох юм бол цаашаа хилцээр хийх үгүй юу гэдгээ ярина. Тэрнээс бол одоо гишүүн болох, тэрүүнд илсэх барих бол бүр одоо холын асуудлын тусгаар улсын хувьд биднээсээ өөрснөө шийдвэр гаргах асуудал. За энэ төр хилцээрээс бид нар гарч болно бас. Ингээд 3 жилийн хугацааны дараа энэ заавал нэгдэх ёстой, тех ёстой гэсэн ямар ч одоо юу байхгүй. Тулгалт ч юм уу одоо тэр гэрийн дээр тийм заалт байхгүй. За гэрийн дээр мэдээж одоо засвар хийх өөрсдийнхээ саналыг гишүүдийн хэлж байгаа зүйлүүдийг нэмэлт өөрчлөлт хийх нь бас чөлөөтэй. Тийм тэгэхээр энэ хэлцээрийг одоо заавал өнөөдөр зураатах гээд ингээд шахаад байгаа зүйл бол байхгүй. Энэ хэлцээрийг хийн ирмэлцэж гин гэдэг протоколыг бол шадар сайд байгуулсан. Тэгээ энийг бас хангалттай тайлбарлаж авах гэж бодож байна.